Заасаа Заасаа мөн байна. үзэний мэдрэгээ. Аа, үзэний мэдрэг. Өдөр та бүхэндээ зориулаад бид энэ 7 өдрийн хугацаанд софт арц буюу электрон арцаар болов хичээлж мэдээлэл өргөж байгаа. За өнгөрсөн өдөр за тус холбооны одоо өдөр дэх зөвлөлийн дараа бол ерөөхдөө софт арцыг бол танилцуулсан байгаа. Харин энэ удаад софт арцын холбооны гишүүн тамирчин олон улсын хэмжээний мастер Отгүйтэй хамтарч бас өдрийнхэн тасгалыг хүрэх болно. За тэгэхээр өнөөдөр бол ямар бэлгээс сургалтыг хайлаа их вэ? Аа, өнөөдөр бол яг уу одоо энэ өөрөө энэ софтын машин маань одоо ингээд цаанаасаа ер нь бол ингээд хүмүүсийг заахад их төхөм төхөм програмууд байдаг. Анхан сургасч байгаа осууд ингэж ингэж заадаг. А дээрэс нь яг сумаа яаж барих уу, шидэх үү, тий? Тэгээд яг шидэх дадлага. Дадлага тий. Яг ямар ямар үндсэн зарчмууд байдаг тэр талаас нь баг зэрэг тайлбарж өгье. За тэгэхээр софтаар цаахан машин дээр бэлэн одоо нэг дасгал хийх програмууд байдаг. За хамгийн энд бол айгүй олон төрлийн ийм дасгал хийх юунууд байдаг, програмууд байдаг. За одоо энэ дээр бол за энэ big bull гэд энэ дээр явагдсан эхлээд эхлэх тавьчихъя. Дасгал хийх үү? Эхний дасгалыг. За энэ big bull гэдэг нь болохоор ийм байгаа юм л да. Одоо энэ гурвын үржвэрээс дотор одоо энэ улаанаар гарцсан байгаа. Гурвын үржвэрээс доторх бүх энэ дотор л зоовол 50 оноо. 50 оноо. Тий. А бусад газраа зоовол яг оноо оноо өөрхөн оноогоор явна. А тэгэхээр бол ер нь энэ дотор л онд сурах эхний хэлцэндээ. Тийм дадлага. Тийм эхний хэлцэнд бол мэдээж энэ самраа онд сурна. А дараагийн хэлцэндээ энэ дотор онд сурах. Тийм. Аль болохоор энэ тийм. Одоо бухын үдийн одоо энэ үржвэрээс дотор л шиднэ гэсэн үг. Ер нь бол бухан үедээ хар шиднэ. А тэгтээ алдаа шидэхдээ энэ дотор л байлгах жахаар л тийм өнөөдрийн юг тасгалыг. За. За шидэхтэй. Шидэхтэй одоо сумаа бол мэдээж хүмүүс бол өөр өөрийн юу хэлбэрээр юугаар барина. Сумаа одоо тийм техникийн ер нь бол аль болохоор сумны төв хэсэг гэдэг. Одоо сумаа ингэж бариад тийм ер нь бол аль дээр төв хэсэг нь байна тогтж байна. За энэ төв хэсэг байна. Тэгэхээр бол яг эндээсээ гол барилта энэ дээр барьж хийн гэсэн үг. Ер нь бол сумынхаа төвөөс. Тийм төвөөсөө барина. А толгоор гурав. Ер нь бол хүн өөрийнхөө юугаар бол 2 уруугаараа шийддэг тохиолдол байна. 3 хуруу, 4 хуруу ингээд олон одоо өөр өөрийнхөө юунаасаа болно л доо. Одоо энэ хуруунд толгоор оруулж өгч जैन. Энэ хуруугаа ингэж болж जैन. А би бол яг эндээс өрхтөө бол ингэж бэрэг 4 хуруу оролцуулж байдаг. Ер нь бол гараа бол хумж. А олон төрлийн техник гэдэг задгаа ийм техниктэй. Ер нь бол тэгээд сумаа бариад эхлээд бол зогсолт байгаа. Хамгийн ихдээд бол эвдээ сумаа барина. Яг төв хэсгээсээ сумаа барьчин. Тэгээд зогсолт зогсохдоо за энэ яг хаанаас өөрөө чигний хаан зогсох уу? Тэрийг зогсон. Зогсоод бол яг энэ зогсолтыг хийхдээ бол хөдлөхгүй энэ хөдлөх бие хөдлөхгүй байхын тулд бол тогтмортой зогсолтой хийчин. Гол толгуураа баруун хөлн дээр явах нь шүү дээ. Тий, яг зогсох. Одоо зүүн гараар зогсдог бол зүүн хөлөөрөө ч юм уу ингэ зогсоод одоо харна. Одоо яг шидэх байгаа өнлөн гэсэн үг хэлээд бол. Тэгээд дараа нь бол барьж байгаа сумаа хараалж болно. А хараалахгүй шууд эндээсээ гаргаж ирж болно. Ер нь бол үндсэн техник бол барина, хараална, татна, түлхэнэ. Түлхэхтэй бол одоо яагаар ярихад бол одоо сагс бөмбөг шитгэд ингээд нэг кист гардаг шүү дээ. А дартсан спорт бол ер нь бас тийм кист байх хэвээрээс. Кист гэдэг нь энэ тохооны. А тэгтээ бол энэ мөрийг бол нэг хөдлөхгүй. Энэ дээр мөрний төгшин бол ер нь хэвэндээ. А энэ тохооны эндээс кист гарч игэн. Энэ дээр савлтанд. За тэгээ шидэлтийн хавцал бас. Тий. Алтан оноогоо ярилцаа явчих тий. За эхний шидэл. За гол оноо 50 оноо гэсэн таних дандаа 75-аар утгаар. А ер нь энэ бол одоо энэ софт дартсын төрөл бол энэ голын хар энэ цахиарч. Голын хар энэ захын улаан энэ гурван маань ер нь ихэвчлэн 50 оноогоор тооцогддгий. А софт дартсын төрөл дээр бол а онцгой ганц нэгэн тохиолдолд болохоор энийг 50 энэ 25 оноо гэж явуудаг. А бусад тохиолдолд энэ бүхлээрээ 50 оноо. Бүхлээрээ 50. Тий ер нь бол гадны тэмцээнүүд бол ихэвчлэн
бүхлээрээ энэ нөгөө 50 оноогоор тооцогдно. А бусд нь бол оноогоор тооцогдож явдаг. Төрөө өчтөр манай нэг тайлбарласан баг. Одоо 25 50 гэж тайлбарлаж байна. А тий 25 бол биш. 25 бол онцгой тохиолдолд ганц нэг компромиттан дээр л тийм байдгийн. Тэрнээс бол ер нь ихэвчлэн 50 оноо. 50 оноогоор. Тий 50 оноогоор. Одоо энэ 501-ийн тохиолдолд бол дийлэнх нь 50 оноогоор. Тацдаг. Одоо бол битэрих дээр бол голын том тэрчгтээ 50 оноо. Голынх тэрчгтээ 50 оноо. Тий энэ. Энэ тэрчгтээ 50 оноо. Тэгэр л одоо гол дээр Тэр миний хот ерөнхийдөө том дуу дотор байгаа. Том дуу дотор болохоор гурлаад 50-50 оноо авчиж байгаа. А биенийх энд 75 оноогоор тооцогдсон байна. Яг энэ програм дээр болохоор бүр гол энэ. Тий, энэ улаан нь болохоор 75-аар. Тий. А тэрний доторх нь бараг 100-аар тооцогдох байха. Энэ нөгөө анхны шатны юун дээр болохоор. А за одоо ингээл тэгээд улаанаа дарна. Тэгээд энэ нэг 8 раунд одоо тэн дээр бичиг раунд гэж бичиг гарсан байна тийм ээ. Хоёр тамирчин бол 8 раунд тоглоод хэн хамгийн өндөр оноо авсан хожин. Хожин. Аа тэрнээс тэглэхгүй байх нэ. Тэглэхгүй. Энэ бол зүгээр За өөр шийдэлтэн дээр та бас анхаарах зүйлс нь хэлж өгвөл. Вау. Бүлт орсон уу? Аа, тэр орог нь үржүүрээр үрцсэн. Үржүүрээр үрцчихээр. Тий, 13-3-оор 39 оноо гэсэн. Одоо хажуунаас харахад бол их алдаа харагдсан байна л да ингээд. Биэрээ ингээд хөдлөөд ингээд савж байгаа тий. Гараа бариад одоо ингэж өрчөөд татгатай энэ тохоо ингэж хөдлөж байгаа. Тий, тохоо яг үг нь тохоо бол энэ тгшгэн байх хэрэгтэй. Тэгвэл бол тохоо чинь яг ингээд татгаад тохоо хөдлөж байгаа бол гарны юу бас өөрчлөгдөн гэсэн үг. Ингээд олон Голны ампар 100 оноо авчих тий. Тэгж байна. Голынхан 100 оноо юм байна. Тамирчдын үед ер нь ингээд шитгээс өмнө сэтгэл зүгөө ер нь яаж үлддэг вэ? Ер нь бол тамирчин хүн бол одоо тэмцээнд орхоос өмнө тэгээ яг орж явах үедээ бол одоо сэтгэл зүй чөлөөлөгдсөн байх хэрэгтэй. Ямар нэгэн бодол байхгүй. Одоо өөр төрлийн бодол хэрвээ ингээд шитгэж яхад ингээд одоо тамирчин хүн болгон тохиолдол нь л да яг ингээд хичээлээр эхэлж байгаа үед яг ингээд би одоо шинэ 650 оноотой танах 464 оноотой. За би ер нь хоччихж байгаа юм биш үү гэсэн бодол ингээд нэг тэмцээн дуусаагүй байхад бодол орж ирдэг хүн болгоно. Тэгээ яг тэр бодол орж ирж байгаа тохиолдолд хүний нэг анхаарал нөгөө өөрийгөө хянах хяналт нь алга болдог. Тэгэхээр нөгөө бухаа ондог байсан бол тэр онхоо болж эхэлдэг. Тэгэхээр буцаагаад нөгөө хожигдах юу их багт аявуух гарч ирдэг. Ер нь гарч ирдэн л дээ. Дунд нь бол за хожлоо. Эсвэл энэ тамирчин жоохон тааруухан тамирчин байна. Энэ тааруухан тамирчин бол би бол очих юм байна. Тэ. Эсвэл энэ их сайн тамирчин юм байна, тэ. За энэ тамирчин дэр нь хожигдох байхаа гэдэг нэг юм айх. Эсвэл дэрээ басах. Тэ. Ян зэн зэн бодлоод тэ. Орж ирэх юм бол ер нь бол анхаарал сарнин. Тэгээд бол ер нь бол одоо чадвараа л өөрөөс гарч ирэхгүй гэсэн үг л тэ. Анхаарлаа бол их алдна гэсэн үг. Тэгээд дээрэс нь одоо ян зэн зэн бодол орж ирэх гадны үзэгчтэй сүртэл өөрт нөлөөлөх ямар нэг юм орж ирэх юм бол тэрийг бодоод яг ингээд зогсож байхад ард дуутахад бол энэ анхаарал сарнаад одоо нүдний юу ч юм бодолд арагшаа явдаг. Тэгээд айгүй олон төрлийн юм байгаа л да. Тэгээд дээрэс нь бүр одоо ингээд
За за би ингээд дөрөв хожил авцлаа. Одоо сүүлийн хожил баг ер нь хоччтэй гэд хүн бодохоор хүний нэг толгойд цаанаас нөгөө тхийн тайвшираад. Тайвширл гэдэг чинь одоо хүн за би нэг ер нь хоччлоо одоо бол яасан ч хоччих юм байна гэж бодцоход нөгөө хүний тарих руу очоод хүнийг амар гэсэн мэдээлэл өгд юм байна. Тэгээд мэдээлэл авцсан тарих яг ингээд ажиллахгүй биед за амар гэд тушаал болгоц чинь тэгээд нөгөө би юу чинь нэгэ өөр зөхрөхдөггүй. Яг юм юунд орж эхэлдэг. Тэгээд тийм олон төрлийн юм байгаал та. Шидэлтийн үед одоо тэмцээний үеэр мөрдөгддөг дүрм гэж бас байх бах тий. Одоо хориглох зүйлс болон. Тий, ер нь одоо ингээд альж тэмцэн дээр болохоор л одоо мэдээж зураас зогсох газраасаа давж гიშихгүй. Тэгээд нөгөө өрсөлдөгч тамирчнаа хүндлэхсэн ингээд биер урагшаага болно. Тэгэж болно тий. Тий, ямар ч уртаараа сунж болно. Тэгэж шидэлдэг хүмүүс байгаа. Бүр ингээд сунж шидэлдэг хүмүүс байгаа. Хойноос үний шидэлтийн зогсолтын техникүүд байгаа. Ингээд зогсож болно. Урдаасаа эвтэйхэн хөл дээр ингээд зогсож болно. Аль өөрийнхөө ив юутэ яг баталгаа хөдлөхгүй гэдэг юун дээрээ зогсон. Зогсон. Тэгэл ер нь ардаас нэг тамирчин жишээ нь ингээд хоёр өрсөлдөгч тамирчин нөгөө тамирчин одоо дард шидэж байгаа тохиолдол нөгөө тамирчтай нөлөөлөх ямар нэгэн үйлдэл хийж болохгүй. Хэрвээ үйлдэл хийх юм бол одоо намайг ингээд шидэж яхад араас алдчих гэх юм уу тийм юм үйл гаргах юм бол хэцүүдэх юуруу орно. Одоо бүр тийм заалтууд байдаг дондон нцэнд эсэлдэг тамирчин. А тэр ихдээ бас хөгжөөн дэмжигчдээс их хэмжээгээр нөгөө юунда нөлөө оруулах ямар нэгэн үг үйлдэлүүд гаргах юм бол тий а тэр тамирчны бас хасах яг үнэхээр тэр хөгжөөн дэмжигч мөн байноу гэдэг яаж байгаа бол одоо жишээ нэгэд Монголын тамирчид өөр орны тамирчид олцоход монголчууд араас нь яг нөгөө тамирчны шидэж байгаа тохиолдол шидэж байгаа тохиолдол сэтгэл зүйд нөлөөлөх үйлдэл үг гарах юм бол тамирчны хасах тохиолдол ч гарч ирнэ. Тэгэхээр бол одоо дардсан спорт бол ер нь бол хамгийн юм одоо шатрах спорт ямар ч одоо тохиолдолд бол мэдээж хоёр хүн тоглож байгаа ч гэсэн яг ер нь бол тамирчин хүн өөрөө өөртөө тоглож байгаа. Тим спорт байгаа. Ганцхан өөртөө тоглож байгаа. Мэдээж өөрийнхөө оноогоо өөрөө шидэнэ. А би хичнээн хүнтэй тоглож байгаас нөгөө хүн маань хүний оноог сайн авах, муу авахыг бол би бол мэдхгүй, тий? Тийм болохоор нөлөөлж чадахгүй. Тийм болохоор зөвхөн өөрийнхөө онооноо анхаарна, өөрөөгоо юугаа дуусах. Тэр л хамгийн гол чухал юм байгаа. За. Нэгэн сая унсан онон бодлоо. Унсаа. Унсаад бодогдно энэ софтын төрлийн бас онцлог даваа тал нь болохоор ихэнх тохиолдолд бол мэдэрнэ. А зарим нэг онцгой тохиолдолд бол мэдрэхгүй тохиолдолд байна л да. Одоо жишээ нь энэ өргөн үднэр дээр ингээд хаяа нэг цохогдох тохиолдол байд. Гэхдээ бол энэ нэг юу чинь яг ийм дөрүүлжин биш болохоор энэ дээр бол энэ талтай гарч байгаа. Дөрүүлжин биш болохоор энэ нэг үзүүртэй дандаа эднэр маа нарийн үзүүртэй. Тэгэхээр яг энэ үзүүрийн нарийн онц яг онно гэдэг бол айгүй хэцүүлд энэ маань өөрөө бас болгоно. Тэгэхээр бол хажуу тал руугаа ороо цохогдоод унж болно. А гэхдээ ганц нэг тохиолдол байдгийн. Одоо ингээд энэ юун дээрээс унах эднэр бол байдгийн. Тэр тохиолдолд бол оноо бол бодогдохгүй. Бусад нөхцөлд бол ер нь бол ихэвчлэн оноогоо бол унсан байсан ч тооцогдно. За сая бүр 100 авлаа сүлийнхаараа. Сүлийнхаараа 100 авлаа. Тэгсэн баха. Үгүй болоо. Яна бүр нэг гараа авчичээ тий. Тэг. Одоо ингээл оноогоо анхаар ингээл сэтгэл зүйн хувьд бол тамирчин бол одоо ингээл тийм зүгээр сайн бэлтгэх хэрэгтэй гэнэ шүү дээ тий. Өнгө нь голруул чиглүүлээд байгаа. Тэгсээр голоо унахгүй л байгаа юм л да. Тий, гэхдээ бас эн чинь нөгөө 50 оноо давхар яагаад аа. Би нэг голд нь хар улаан дээр онцгой болохоор оноо нь арай илүү болоод. Ер нь бол танаа галсан авсан оноо нь тэн дээр
одоо самрынхаа энэ дээр гарч ирдгийг хүн шитгэлжин дээр 150 он дараагийн он 139 3 дахь нь 175 дараагийнх нь 150 он авсан гэдэг. Яран сайн байдлаас харахад бол одоо сая 24 байцлаа түрүүн 39 гээд хоёр удаа л гурын үржирээс бол гадна бол нэг шидэггүй шүү дээ. Гурын үржирээс бол манайх бол тэгээд сумныхаа зөв явж байгааг мэдхийн тулд гурван сум маань ер нь бол ийм багц байж ах хамгийн гол үйдгийг. Ягаад гэвэл би ингээд барьж байгаа барай шидэж байгаа бол дараа нь яг тэрэндээ барай шидэн. Тэгэхээр бол гурван сум бол ер нь багц л байх хэрэгтэй. Тэгвэл бол айгүй сайн шидэж яана л гэсэн үг. Ер нь бол болж яана. Төрөний нэг алдаа бол яг ингээд татгатаа ингээд л байгаа нь. Яг л жоох ингээд тийм тохоо. Яг ингээд ингэж байжгаад татгатаа ингэж татаад байгаа болохоор жоох нэг юм баг зэрэг савлгааны алдаанууд гарч ирээд байгаа юм шиг. Сайн оноодсонгүй тий? А сайн оноо бодсонгүй. Гэхдээ бас эн чинь нэг суман дээрээс унж байгаа бас тохиолдол байна. Хошуун сайн сумаа унжлаа тий? Тэг суман дээрээс ороод уг нь ингэж зоогдж болд. Энд гэхдээ нэг хажуугаар орж байгаа болохоро эндээсээ унж байгаа хошуун хөрөхгүйгээр унчжээ. Тэрнээс бол яг араас нь зогөх юм уу инх юм бол шууд энэ оноо дахиж оногд бодогдтий. Энийг онсон бол тий? Ингэж онсон бол. Тий, ингэж онсон бол. За. За. За тэгэхээр өнөөдрийнхэн дугаараар бас энэ электрон дартсныхаа машин дээр бол бэлэн байдаг энэ тасаа сургалтыг аль болох төврөөгөө чиглэсэн биг бол буюу одоо том бухаа руу чиглэсэн юм тасаа сургалтыг хийлээ. Тэгээд шидэлтийн бас одоо шидэх аргыг бол бас хийж нэлээд тадлах сургалтаас одоо хийлээ. Тэгээд танд бас маш их баярлалаа. Нэмээд бас одоо зөвлөж хэлэх зүйлийг байна танд. Ер нь бол яг одоо машин дээрээ болохоор бол айгүй олон төрлийн тим одоо анх сурж байгаа усуд бол заавал багш гээд авахгүйгээр өөрөө энэ машинаараа бол аюу олон төрлийн програмууд байгаа. Тэр програмуудаас энд асуугаад яг аль аль програмаар хичээлэх вэ? Эхлээд энийг ондог байсан бол дараа нь сектор, дараа нь бүр энэ энэ асаад тэрийг онох чинь ингээд нөгөө яг ингээд нөгөө чиглэлсэн. Жишээ нь энийг оноо сурцсан хүн бол дараа нь энэ 18-ийн энэ бүхэлд нь онох юу гарч ирнэ. Ингээд аюу олон төрлийн юм чиглэлсэн юмнууд. Тэгэхээр бол хүн бол өөрийнхөө одоо зөв явж гэнэ үү те яг энэ яг чадж гэнэ үү дээрэс нь энэ спорт маань хамгийн том юм ингээд шидэх техникээс илүү сэтгэл зүй мэдрэмж гэдэг бас өөрийн мэдрэмжийг энэ техниктэй холбож өгснөөр бол одоо хамгийн үр дүнд юунд бол хүрнэ. Тэгэхээр бол мэдрэмж техник юу хоёр бол заавал хамт байх. За баярлалаа. Тэгэхээр өнөөдрийн дасгалыг үзэж таахын те Монголын софт дартсан холбооны гишүүнд тамирчин олон улсын хэмжээний мастер отгүй тав хүндээ мэдээлэл өргөлээ. Танд баярлалаа. За баярлалаа. За дараа дараагийн хичээлээр бас магадгүй дараа дараагийн програмаар сургалт явах хаа гэж бодож байна те. За баярлалаа. За баярлалаа.